За, өглөөний мэнд манайхан, сайхан амарцгаасан уу? Ингээд өнөөдөр хоёр дахь өдөр маань болж байна. Өнөөдөр амралтын өдөр болохоор нэлээ унтаж байгаад тэгээ бас орондоо хэвтэж байгаа сая л босож байна. Босонгуутлаа гараа угаачаад тэгээд юмнуудаа ингээ бэлтцсэн. Одоо ашигтай бактери ууя. Би ингээ чай ууртай усаараа жоохон даруулаад уучдаг байхгүй яавал гэж тий. За, араас нь коллаген ууя. Өглөө цайгаа уухдаа манайхаа шүдээ угаадаггүй штэ. Үгүй угааж болдгоо. Болдгоо ч яах вэ? Шүдээ угаахгүй өглөөний цайгаа уух хэрэгтэй. Ус мус уух хэрэгтэй гэдэг штэ бүгдээрээ мэднэ тий. Яагаад гэвэл шөнө унтаж байгаа хооронд нөгөө ингээд амны хүндэд шүлсээр дамжуулаад аягүй их ашигтай бактериуд бий бүрэлдсэн байт юм байна л даа. Тэгээ тийм учраас тэрийг ингээд ашигтай бактери буцаад залгихын тулд ингээ өглөөний цайгаа амаа угаахгүйгээр шууд уух хэрэгтэй гэдэг юм билээ шүү. За, ингээд заяа. Ингээд жоохон чаа үүр хийгээд уучихдаг байхгүй юу? Байхгүй ч гэж ойрын хэдэн сар ингэж уугаад байгаа. Өө чи хоёр хуушур үлдсэн биз дээ чи. Би өчигдөр гэрийнхэндээ хуушур хийж өгсөн байхгүй. Тэгэл өндөр нь аймар гоё. Сонсч байна манайхаа. За, манайхаа сайн уу? Та юу хийж гин гэж яасан том. Чи юу хийж? Ой, 아저씨. 250 150 гэдэг чинь ингээд 400 мл ус уучиж байгаа байхгүй. 아저씨 юу? За, энэ дээр өнөөдөр би арай жижигссэн байгаас тэ өчигдөр нөгөө энэ томд нь өнөөдөр жижиг. Хөө найзаа. Битгий өрлөөдөө зүгээр яар. 아니, 아저씨 하는 거야. Харин тэгээд зөөлөн яар битгий өрлөөдөө. Тэгээ энэ дээр одоо юу гэсэн огурцны 3-ны 1-ийг тэгээд нэг атга бууцаагаа лимоны 3-ны 1-ийг тэгээд за 3-ны 1 чиртэй лимоныхоо үзүүр хэсгийг аваад хаячихсан болохоор лимоныхоо яг талыг хийсэн гэсэн үг. 이렇게. Ингээ энийг ингээд хаячихсан энэ араа. 이렇게. Тэгэхээр лимоныхоо яг талыг хийгээд 이렇게. кивиний харин яг талыг хийсэн. За, одоо ингээд бэлдээ. 아저씨, 몇 개예요? Түр зогсооч. 이렇게. За, ийм болсон. Ус 80 мл хийсэн. 네, 맞아요. Тэгээд өнөөдөр би юу яачлаа? Өндгөө шарцаа. Шарж идэж болох юм болов уу? Өнөөдөр ямар шарчих гэж бодоод хоёр өндгөө шарцаа. Энийг уучаад араас нь. Энэ манайхаа миксертчээд заяа. Шууд уухгүй жоохон 10 20 минут байлгачихаар ингээд өөрөө дотроо эсээд айгу муухай болчдөг байхгүй. Тэгэхээр миксертээ шууд уугаарай. Ой, чи чаашаа чамайг харуулахгүй. Сэгсэж. Дуудлага ирчихлээ. Манайхаа хоёр өндгөө шарцсан заяа. Тэгээд нэг ийм дүүпүүгээ штэ тий. Бас жоохон дүүпүүтэй идчихье гэж бодоод ингээд нэг хоёр жоохон дүүпүү авчлаа. Тэгээд өө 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 цаашаа. Тэгээд огурцтой тий манайхаа энд жоохон огурцын нэг дөрөв өө та ярьс бүтэхгүй. Нэг дөрөв таван зүм огурцээ заяа. Тэнгүүтлээ нэг бүтэн помидор зүссэн заяа. За, өнөөдрийнхөө өглөөний цайг ингэж идье. Тэгээ өнөөдөр амралтын өдөр болохоор жоохон залхуурна гэж бодож байна албаар. Жоохон одоо энэ юмаа идчихээ тэгээд зурагт үзье. Ороо ураахгүй ингээд орон дотроо сайхан зурагт үзье гэж бодож чинь би энийг ингэдэггүй болохоор хаяа нэг бас ингэвэл. Зүгээр санагдаад. Тэгээ албаар ингэж байгаа. Яа тий. За, тэгээ өдрийн хоолноор уулзъя за юу хэдүүлээ. Оо, нэрээ бас нэг юм, энэ нөгөө нэг усаа уучаад за юу, өглөө нэг 400 мл ус ууж байгаа шүү дээ. 400 г тэгчээд араас нь шууд нөгөө эсэлхээ уухаар жоохон хэцүү байд юм байна. Шингэн юм ингээд тэгтээд юм байна. Тэгэхээр усаа уучаад тэгээд бас нэг хэсэг нэлээн байж байгаад нэг 20 20 минутын дараа ч юм уу тий эсэлхээ уувал зүгээр санагдлаа шүү манайхаа. Өчигдөр би нэг тэгж байсан, өнөөдөр бас яг тэглээ. За, манайхан өглөөний цайгаа яаж уух вэ? За. За, тэгээ өдрийнхөө хоолноор хэдүүлээ уулзъя за юу.